Нөөмий бодлого боловсруулах, соёо шинжилгээний байнгын хорооны хурлаанаар тамхины хязгаартын тухай хууль, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг хийлээ. Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр улсын хурлын гишүүдийн олонхын дэмжлэг авсан зарчмын зөрөвтэй саналуудыг хуулийн төслийн холбогдох хэсэг заалтад нэмж тусгасан байна. Монгол Улсын Нарийвчилсан Хөрөнгөний Бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай асуудлыг хэлэлцлээ. Тус банкны хороонд харьяалагддаг мянганы хөвшлийн зорилтууд болон ядуурлыг бууруулах дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах саналиг Улсын хурладах Монгол Ардын намын бүлгээс ирүүлсэн байна. Инскнер мянгийн хөгжлийн зорилтууд болон ядуурлыг бууруулах дэд хорооны бүрэлдэхүүнд улсын хурлын гишүүн Содватар Сумьязар Төлийнхан Хаянхирва нарыг нэмж оруулах саналийг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж байнгын хорооны саналийг чуулганы нэгцэн хурлаанд оруулахар тогтлоо. Төунчлэн дэд хорооны бүрэлдэхүүнээс улсын хурлын гишүүн Дембрел Уян Гантгүмэр нарыг чөлөөлэх саналийг гишүүд дэмжсэн юм. Төнцийн байнгын орооны хурлаанаар төрөөс боловсруулалтын талаар баримтлах бодлогыг шинжлэн боловсруулах тухайл Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлцүүлгийг хийхээр төлөвлөсөн байсан ч ажлын хэсэг хуралдаж амжаагүй улмаас эх толооногт хэлцүүлэхээр хойшлууллаа.